Ich stehe den doch ganz frei, Butere. Oder war ich? B. Tinger Gazrik, Butest. Togus Hutschit, Borhang ist es, ich denke. Toni, Zorin Ganzko. Erlund Sinsel Hilbertsch. Angum Marias Mindelsen. Heute Pilatin Dor. Zorin ist es, Zorin Dort, Uchus. Arschutlertan. Dorsch Avestigsen, Bidni, ich hitzen. Jesus Christus итгэдэг. Гурав дахь өдөр тэр үхлээс амилж тэнгэрт өргөгдсөн бөгөөд төгс хүчит бурхан эцгийнхээ баруун гарын хүндэт суудал заларсан. Дахин ирж үхсэн ба амьд бүх хүнийг шүүх болно. Би ариун сүнсэнд, ариун нэгдмэл чуулганд, ариун хүмүүсийн нөхөрлөл, гмийн уучлал, үхлээс амьлах амьдралтад болон мөнхийн амьдралд итгэдэх. Амен. Эхэлснийхаа авралын талаарх итгэлийн итгэл номноос, миний итгэл номноос 72-73-аар өнөөдрийн сургаал эхлэн. Тэгээ бүгдээрээ залбирая. Бурхандаа хандан залбирая. Уу халлелуя. Эхэлсэн минь. Тэгээ энэ өдрийн төлөө тандаа талархъя. Та бидэнд бас энэ миний итгэл номоор дамжуулан миний итгэлийг барьж болсон улам илүү сэргэлтийг өгч бас таны талаарх тэр гайхалтай таны биднийг хайрлсан тэр хайр загламай дээр урсгасан тэр гмийн төлөөс болсон бүхэл зүйлийг бидэнд ойлгуулж өгч байгаа талархын их эзэн. Тэгээ таны энэ сургаалаар дамжин олон хүмүүсийн зүрх сэтгэл төрөх болтугай их эзэн. Тэгээ миний амар зөвхөн таны үг гарах болтугай үннээр бас танд итгэж, таны хайрлах тэр хүмүүсүүд аврагдах болтугай хийсэн. Олон хүмүүс итгэдэг, итгэлээр дамжин таны тэр гайхалтай хайрыг мэдрэх болтугай гэж Назарын Есүсийн нэрийг баримгуулжин. Тэгээ өнөөдрийн бүхэл зүйл натаа хамт байж та замчлах болтугай. Амен. Баярлалаа Есүс. Тэгээд бүгдээрээ 72, миний итгэл номны 72 дугаар бүлгээс хүн итгэж аврагдсныг ямар өгнөө тодорхойлох вэ гэсэн. За хүн итгэж аврагдсныг ямар өгнөө тодорхойлох вэ? Зөвтгөл, шинчлэлт, үрчлэл зэрэг үгс хүн итгэж аврагдхад юу тохиолддгийг тайлбарлах юм байна. Амен. За тэгвэл бүгдээрээ Библийн Тит номны 3:4-7 үзье. Харин бидний аврагч бурхны инэрл болон хүн төрлөختний төлөө гэсэн хайр нь ийл болоход тэр бидний зөвхт байдлын дотор хийсэн үйлсээр минь бус харин өөрийнхөө өршөөлийн дагуу шинтэглийн угаал ба ариун сүнсний сэргээлтээр аварсан юм а. Ариун сүнсийг бидэн дээр тэр бидний аврагч Есүс Христээр дамжуулан ариун асгав. Түүний нэгүүлсэлээр зөвтгөгдснөөр бид мөнхийн амийн найдварын дагуу өв залганчлагч болох юм а гэсэн. Амен. За тэгээ гайхалтай үнэхээр та итгэж аврагдсныг бид бүгдийн тэр аврагдсныг тодорхойлох эдгээр өгнүүд бидэнд тайлбарлаж өгд юм байна. Тэгвэл зөвтгөл за энчээс бүгдээрээ юу харъя? Бид хэрхэн аврагддаг юм болоо? Тэ? Мэдээж Христэд итгэснээр аврагддаг гэж үздэн байгаа. Тэгвэл бид шинжлэлтийг юуны хүчээр хэрхэн яаж хийдэг вэ? Бид түүний нэгүүлсэлээр зөвтгөгдснөөр бид мөнхийн амийг авдаг бол зөвтгөл гэж тэгвэл юу юм бэ? Тэгээ энэ талаар бүгдээрээ үздэг. Зөвтгөл гэдэг нь юу юм бэ? За. Илүү дарч. Зөвтгөл гэж юу вэ? За зөвтгөл бол гин нүгэл үйлцсэн хүмүүсийг уучилж тэднийг буруутгал болон шийтгэлээс суллан чөлөөлж түүнтэй хамт зөвт болох бурхны үйлдэл юм байна. Зөвтгөл гэдэг нь угаасаа биднийг уучилж гин нүглээс чөлөөлж шийтгэлээс чөлөөлж мөн түүнтэй хамт зөвт болох тэр бурхны үйлдэл хэлж байгаа юм байна. За үнэхээр Есүс Христийн доторх золилтоор дамжуулан түүний нэгүүлсэлээр бид
үнгүй зүвтгөгдсөн юм аа. Библиэс харъя бүгдээрээ. Йохан 5:24 дээр хэлсэн байна. Үннээр үннээр би танарт хэлье. Миний үгийг сонсоод намайг илгээч. Түүнд итгэх чинь мөнх амьтаа болох бөгөөд яллагдахгүй. Харин өхлөөс өнгөрч амьруу шилжэв гэсэн байна. За тэгвэл Ром 5:1-2 дээр юу гэсэн байна? Тиймээс итгэлээр зөвдгөгдсөн бид. Бидний эзэн Есүс Христээр дамжуулан Бурхантай эвлэрсэн билээ. Мөн дотор нь зогсдог. Энэхүү нэгүсэл рүү бид түүгээр дамжуулан итгэлээр орох боломжтой болсон бөгөөд бид Бурхны алдрын найдвартай баярлагдав. Амен. Тийм ээ. Тэгэхээр үнэхээр Есүс Христийн доторх золилтоор дамжуулан түүний нэгүсэлээр бид үнгүй зөвтгөгдсөн. Хэрвээ эзнэр эзэн дээр ирж түүнд итгээгүй тохиолдолд эсвэл бид ямар нэгэн альва сайн үйлсийг үйлцнээр бид аврагдах уу гэвэл үгүй. Ганцхан түүний итгэлийн хуулийн дагуу итгэлийн хуулиар бид аврагдах боломжтой байна. За. За тэгвэл бидний бодомнол сайхал энэ бүгд маань зайлуулагдах ажээ гэж. Ямар хуулиар гэхээр үйлсийнх биш байх нь тийм ээ. Харин итгэлийн хуулиар бид чөлөөлөгдөж, уучлагдж бурхантай илрүүлэгдсэн байна. За тэгвэл альва зөвд сайн үйлс хийснээр би даврагдах уу гэвэл үгүй байх нь. Тэгэхээр Христ загалмай дээр цусаа урсгасан бидний бүхэл бузар муугаас болон бурхны хууль тэгээ ариун хэм хэмжүүрийг үл тоомсорлох хүслээс биднийг аврахын тулд мөн бидний нүгэл болон дэлхийгээс ангид ариун ард өмнө бурхны онцгой хүмүүс байхын тулд байсан байна. Нүгэл болон сатаны хүс чадлын эсрэг тэмцэлдэж байгаа хүмүүс нь Христ тэдний авралын төлөө амиад зориулсан юм бол нүгэл болно. Тэр бузар муугийн хүчийг ялан дийлж за амьдрах нэгүүлсэлийг одоо ч бидэнд бас хангалттайгаар өгч чадах нь ойлгомжтой. Тийм учраас итгэх хүмүүсүүд нь үүнийг үргэлж санаж явах ёстой гэсэн үг тийм. Бид биднийг тэр хүч чадлаар биднийг ингэж чөлөөсөн их эзэн байна. Бидэнд бас амийг өгөх хүч чадалтай юм а гэдэг. За тэгвэл зөвтгөл маань бид түүний цусаар үнгүй зөвтгөгдсөн байна. Өөрчлөгдсөн байна. За тэгвэл шинчлэлт маань юу вэ гэхээр шинчлэлтийг талаар энэ итгэгчдийн шин төрөлтийг хэлж байгаа бүгд. Үүний бэлэг тэмдэг болгон Христэд итгэж бид баптизм хүртдэг байгаа тийм. Би гин нүглээс эргэж дахин шин төрлөө гэдгээ бид батлаж баптизм хүртдэг. Дахин гин нүглийг үйлдэхгүй шин амьдралаар амьдрна гэснээр батлаж бид баптизм хүртдэг байгаа. Энээр бид шинчлэлтийг авдаг байгаа тийм. Хуучин гин амьдралаа орхон шинчлэлтийг аван шин амьдралаар ариун амьдралаар амьдарч эхэлдэг ба. За ингээ ариун амьдралаар итгэж хүмүүсүүд нь шууд итгэж би Христэд итгэлээ гэд ариун амьдралаар явцдаггүй гэвэл бас үгүй байгаад байгаа. Тэгвэл хэрхэн бид бас тэр ариун амьдрал руу ороход бидэнд юу тусалдаг вэ гэхээр ариун сүнс бидэнд маш их тусалдаг байгаа. Тэгэхээр энд магаар юу хийцгэдэг л за энд хэлсэн байгаа тий. Ариун амьдрал ариун сүнсийг бидний дээр тэр бидний аврагч Есүс Христээр дамжуулан ариун асгаваа гэсэн. Тэгвэл ариун сүнсний сэргэлт гэдэг нь итгэгч өөрсдийн амьдралыг бурхан даатган зориулахад бурхан харин бидэнд тэр банк өөрийн амийг өгдөг гэсэн үг. Тэгэхээр итгэдэг хүмүүс нь итгсэн дараада шууд гимнүгэл үлдэхгүй байна гэж ядлаа. Би санаатай болон санамсаргүйгээр гимнүглийг үлдэж яадаг. Харин ийм тохиолдолд би яах вэ гэхээр тэр загламаа өмнө очиж дахин амийг авдаг байх нь, дахин шинжлэгдэх байх нь. Бид сүнсээ хүчрхэжүүлж өөрчлөлдөг байх нь. Тэгвэл ариун сүнсний ажлын талаар Паулийн үгсэн зүйлс нь болохоор Пентекостийн өдөр болон тэрхүү өдрөөс хойш сүнс хэрхэн асахрах болсныг бидэнд заадаг байгаа тийм. Тэгвэл шинэ төрөлт болон бидний дотор хийж байгаа ариун сүнсний ажлын үр дүнд
Бурхан өөрийн нэгүсэл болон тэр хүч чадлыг бидэнд хангалттай бөгөөд аримнаар өгдөг байгаад байгаа юм. Тэгэхээр энэ шинжилт гэдэг маань муу ялгаагүй. Гэмсэн нүгэлтэнд сүнслэг амьдралыг өгснөөр хүн гэм хийхэ болж Христэд итгэх итгэлээр амьдралаар амьдрах боломжтой болгодог бас Бурхны үйлдэл юм байна. Тэгээ зөвтгөл бас Бурхны үйлдэл байсан. Тэгвэл шинжилт нь бас Бурхны үйлдэл байх юм байна. За тэгвэл нэгүслэр зөвтгөснөр бид мөнхийн амьны найдварын дагуу үв залганчлагч болгох учиртай тиймээс бид гэмшлэр түүний зөвтгөл шинчлэлт бас үрчлэлийн үрчлэлээр түүний хүүхэд болгон авах бурхны үйлдэл юм байна. Эдгээр нь зөвхөн Христээр дамжуулан бурхантай авилрах түүний хүүхдүүд болохыг бидэнд хэлж өгч байгаа юм байна. Тэгэхээр бид энэчнээс юг ойлгохгүй гэхээр үнэхээр зөвтгөл шинчлэлт үрчлэл эдгээрүүд нь бурханаас ирдэг. Бидэнд бурханаас өгч байгаа үйлчлүүд байдаг байна. Тэгвэл бүгдээрээ эргэж энэчнээс харъя. Бурханы энэрл болон хүн төрөлхтний төлөө гэсэн хайр нь ил болоход гэсэн. Тэгэхээр бурханы хайр хэрхэн ил болдог вэ? Итгэдэг хүмүүсд бурхны хайрыг мэдснээр бусдад яг өөрөө хэрхэн хайрлагдж аврагдсан яг түүнийгээ бусдад бас харуулахыг хичээдэг байгаа. Энд ариун сүнс бидэнд тусалдаг тийм ээ. Тийм учраас та өөрөө аврагдаад бас өөрөө гим нүглээс эргээ зогсохгүй бид бурхны энэ агуу хайр тэр хайраар бүх орчлон энэ дэлхийн ертөнцийн бүх гим нүглийн төлөө тэр үнгүүгээр тэр загламаар цусаа урсан бидний үнгүүгээр зүтгэгдсэн байгаад байна. Бидний гимнүглээс чөлөөлсөн байгаад байна. Харин энэний хариуд яадаг вөхөр түүний хайр нь биднээр дамжиж илчлэгдэх юм а. Бид тэр гахалтай хайрын хариуд дахин хин нэгэн зовсон, хин нэгэн авралыг хайсан тийм хүмүүст хүрч бид туслах ёстой болж байгаа юм. Энэ бол ариун сүнс биднийг гахалтайгаар замчилж тэр гахалтай үйлсэд үйлчлэлийг хийж үржимслэг байхад тусалдаг байх нэ. Тэгэхээр эдгэрийг бид хэн нэгэн итгэгч бид өөрсдөө биш бурхны үйлдэлээр хийдэг юм байна. Зөвтгөлийг, шинчлэлийг, үрчлэлийг эдгэр бүгд бурхнаар хийгддэг байгаад байгаа юм. Бид хэрхэн аврагдсан? Яг энэ аврагдсны хайрын хариуд бас бусдын төлөө. Да ялангуяа манай назар сүм чуулганы 21 оны нөгөө зорилтод төлөвлөгөөнд байгаа тийм бүгд хүн нэгвэр доороо дагалдагч билдгэ. Тэр дагалдагч шууд очиод хин нэгэн дээр чи миний дагалдагч болох уу гэж очиж чаддгүй бид. Яагаад бурхнаар дамжууж яг адилхан бас би хэрхэн энэ сүм чуулганд ирсэн яг түүнтэй адилхан бурхан ажиллаа хийж байгаа учраас би өөрөө ирээгүй. Тэгвэл яг түүнтэй адилхан тэр хүмүүсүүдийг ч гэсэн бурхан ажиллаа хийж байгаа учраас бид хин дээр очиж үйлчлэх үү бурхантай харьцаатай зөвхт харьцаатай ариун сүнсээр хөдлөгддөг удирдуулдаг хүн бүр тэр бурхны хайрыг ил тод болох боломжтой байгаад байна. За энэ дээр бид маш гайхалтай газар Ром 3:21-с 26-г үзье. Харин идүүгээ бурхны зөвн хуйлаас ангид илэрхийлэгдэв гэсэн. За, үүний хуйл ба иш үзүүлэгчэд гэрчилсэн юм а. Есүс Христэд итгэх итгэлээр Бурхны зөв нь итгэгч бүх хүнд байна. Ялгуурлал байхгүй. Бүгд нүгэл үлснээр Бурхны алдарт төрдөггүй. Харин Христ Есүс доторх золилтоор дамжуулан түүний нэгүслэр үнгүй зөвтгөгдсөн билээ гэсэн. Түүний цусанд итгэх итгэлээр дамжуулан бурхан түүний эвлэрүүлэл гэж нийтэд харуулв. Ингэсэн бурхан урд нь үлдгэсэн нүглүүдийг төвчин өнгөрүүлсэн учраас өөрийнхөө зөвийг илэрхийлэхийн тулд байсан бөгөөд тэр өөрөө зөв байж Есүс итгэх хүнийг зөвтгөхс байхын төлөө идүүгээ цагт өөрийнхөө зөвийг илэрхийлэхийн тулд байсан юм а гэж. Амен. Тэгээ үнэхээр итгэрч хүмүүсүүд нь итгэсэн тэр цаг мөчөөс
бид бурхамдуу хандан өөрийн гин нүглийг илчилж улааснаар бас түүний загламайда цогтлогдсон миний гими өмнөс нас барсан гэдэг түүнд итгэснээр бид өөрсдийг авдаг байгаад байгаа юм. Түүнээс аливаа нэг ажилд зүгт үйлс хийснээр аврагдах боломжгүй тийм ээ. Ямар нэгэн сайн үйлс хийгээд би аврагдах нь гэж бодоход үгүй. Харин зөвхөн Есүс Христийн тэр миний төлөө бусдын гим энэ орчлонгийн гим нүглийн төлөө тэр загламаа дээр цовдлогд насварсан хүүд итгэснээр бид бурхантай эвлэрүүлэгдэх боломжтой болж байгаа. Тэр итгэлийг итгэх итгэлийг тэр цаг мөчөөс хүүд итгэсэн тэр цаг мөчөөс бидний дотор ариун сүнс бэлхнаар орж иж биднийг өөрчилдөг байна. Энэ нь эдгээр бид шинчилтийг авчирдаг байна тийм ээ. Тэгэхээр зөвтгөл бол гэм нүгэл үлдсэн хүмүүсийг уучиж тэднийг буруутгал болон шийтгэлээс суллан чөлөөс түүнтэй хамт зүвт болгох бурхны үйлдэл юм байна. За шинжилт нь бол гимсэн нүгэлтэнд сүнслэг амьдралыг өгснөөр хүн гим хийхэ болж Христэд итгэх итгэлээр амьдралаар амьдрах боломжтой болгодог нь бас бурхны үйлдэл байгаа даа. За харин үрчил гэдэг нь юу вэ гэхээр гимсэн нүгэлтнийг өөрийн хүүхэд болгон авах бас бурханы үйлдэл байгаа даа. Тэгэхээр эдгээрүүд нь бүгд бурханаас ирдэг юм байна. Бурхан биднийг өөрөө сонгож өөрийн хүүхдээ болгохын тулд эдгээр өгнөд биднийг тодорхойлж байгаа юм байна. Түүн бидний аврагдсан бидний уучлагдсныг тодорхойлж тайлбарлах өгнөд нь зөвтгөл, шинжлэл, үчил зэрэг өгсөн эдгээр өгдөд ийм учиртай байдаг байх нэ. Тэгэхээр заримдаа бид боддог те өө би бурханд итгэдэг. Итгэдэг гэж олон жил явж байгаа боловч эргээд гим нүглийг бид үйлсээр байдаг. Харин хэрхэн тэр гим нүглээ одоо үйлснээр бидний яадаг вөхө бидний сүнс өхөл рүү мөн өвчлөл авдаг бахна. Бурханаас холддог бахна. Ийм учраас загламайн өмнө итгэлч хүмүүсүүд нь өдөр бүр загламайн өмнө ирж гимслэл уучлалыг авах ёстой, амийг авах ёстой гэсэн. Дахин дахин бид амийг авдаг. Яг л миний тэр хийсэн гим нүглийн үхэл дахин ирж би амилтыг авдаг байна. Загламаа дээр ирж авдаг. Өөр хаанч боломжгүй. Ганцхан загламаа өмнө ирж би уучлалыг авдаг. За ингэснээр бид шинчилтийг авах боломжтой. Гим нүглээс эргэж дахин шин төрөлтийг авах боломжтой тий. Шин амьдралаар амьдрах, ариун амьдралаар амьдрах. Инхийн тул итгэгч хүмүүсд маш сонор сэрэмжтэй, болгоомжтой нөхөрлж байгаа найс нөхдмөө ч гэсэн. Хэдийгээр цаг тухайн үед би бас тийм гин нүгэлтэй нэгэн байсан хэдийч тэр хүмүүсийг яг ариун байдал руу чиглүүлэхийн тулд би хэрхэн өөрөө гин нүглээс ангисэж байна яг тэр гэрчлэлээр ариун сүнсний тэр гайхалтай гэрчлэлүүдээр бусдыг бас аврах боломж бидэнд өнөөдөр өгөгдсөн байгаад байгаа. Яа бурхны энэ бүгд маань тэр бурхны хайр ил болоход гэсэн. Бид түрүү бидний аврагч бурхны инрэл болон хүн төрлөختний төлөө гэсэн хайр нь ил болоход. Тэр хайрыг хэн ил болохгүй гэхээр итгэвч ахын дүүс бид нар юм аа. Тэгээ бид энэ хайрыг мэдэрсэн тэр цаг мөчөөс бид бас шинчлэлт, өөрчлөлт, уучлал бүхнийг авч өөрчлөгдсөн тэр хэмжээгээр бусдад бас туслах ариун сүнслийн хүч чадлаар бурхны хүчээр туслах боломжууд бидэнд бүрдсэн байгаамаа. Тэгээд бүгдээрээ залбираа бурхан руу хандаа. Үнэхээр тэр гайхалтайгаар бидэнд энэ шинчлэлт, өөрчлөлт зөвтгөлүүдийг өгсөн учраас тэр үнгүйгээр бидний гайхалтай өв залганчлагч болгсон байгаа. Түүний нэгүүлсэлээр зөвтгөгцснээр бид мөнхийн амийн найдварын дагуу өв залганчлагчд болж байгаа маа дуудагдсан ард түмэн юм. Тийм учраас бүгдээрээ их эзэн л үгээ хамт тэр бидэнд гайхалтайгаар за чэслэг хэсэл маань энэ байгаа харин Есүс доторх залилтоор дамжуулан түүний нэгүслээр үнгүй зөвтгөгцсөн билээ гэсэн. Тэгээ амен. Үнэхээр бид үнгүй зүвтгэгцэн. Гэхдээ тэр ямар үнцэнтэй гэдгийг бид бурхны тэр хайр ил болгохдоосн тэр загалмайн
дээр урсан цусыг мэдрэх тусан тэр маш их үнцэнтэй гэдгийг итгэгч хүмүүс л мэдэрдэг байгаа. Түүний итгэдэггүй хүмүүс бол ойлгохгүй гэсэн. Харин итгэдэг хүмүүс бол бидэнд үн түүний нөгөө нэгүсэл үнгүй зөвтгөгдсөн. Тэр нэгүсэл маань ямар их үнцэнтэй олцсныг бид итгэгч мэдл мэдэрдэг байгаа. Тийм учраас бүгдээрээ гайхалтай ихэснийхээ энэ зөвтгөлийг бас олон хүмүүсэд хүргэж, айл олох олон хүмүүсийг бас гим нүглээс эргэхт нь бас зөвхт амьдрал руу, ариун амьдрал руу дагуулхт нь бүгдээрээ их эзэн лүгэ их эзнийхээ хүч чадлаар олон хүмүүсийг дагалдагч билдэх тэр гайхалтай боломжуудыг бүгэн залбирцгаая бүгдээрээ их эзэн дахин дахин загламын өмнө очиж таны амийг таны амиар шинжлэхдэх болтугай их эзэн бид итгэдэг хэдийч санаатай олон сансргүйгээр олон удаа гим нүгэл үлддэг их эзэн бидний бодлоор дамжин зүрх сэтгэлийн хандлагаар дамжин бусдыг буруутгах бусдад гомдлох бусдыг гомдоох эдгээр зүйлсүүд нь бидний үргэлж шинжлэхэд саад болдог их эзэн учир нь бид энэ тоолонгоор загламын өмнө ирэх хэрэгтэй болдог үүнийг ариун сүнс бидэнд сануулдагт баярлалаа их эзэн тийм учраас бид өдрөөс өдөрт өөрчлөгдөн ариун амьдралаар амьдарч бас таны тэр гайхалтай хайрыг улам илүү олон хүмүүст үргэж тэр таны гайхалтай хүч чадлыг мэдрүүлэхэд бас үйлсийг үржимслэг байлгах гэд та бидний улам илүү үйлсээр өрөөгөөч нэгүүлслэр эвээгэч их эзэн о хаалалаа бид үнэхээр сул дараа хүчгүй болчдөг их эзэн яагаад гэвэл бид гэм нүглээсээ дахин дахин загламаа өмнө ирээгүйгээс бидний энэ гэм нүглээр бурхнаас тусгаарлагдахад хүргэдэг их эзэн тэгвэл өнөөдөр ч гэсэн бид загламаа өмнө ирж байна бидний санаатай болон санамсргүй бодлоор хийгээд нүдээр үлдчихэж байгаа бүхэл гэм нүглийг та чөлөөлж өгөөч их эзэн та аль эрт бидний загламаа дээр уучил чөлөөлсөн хэдий ч бид бохор бодол бохор үзэл хатуурсан зүрх сэтгэлээсээ болоод бид гэм нүглийг үйлцээр байна их эзэн ингэснээр миний сүнс өвчилж миний сүнс өхмөл байдалд орж ийн их эзэн хүчгүйдэж байна суларч байна их эзэн тийм учраас та бидний улам илүү хүчрэхэг байхад бурхан л өдрөөс өдөрт улам илүү танд лөө тэмүүлэн тантай нөхөрлөдөг цаг нөхцөөдөг таны үгийг сонсдог байхад суралцгад та бидний хүчрэхэжүүлж өгөөч их эзэн минь та бидний бүхэл гэм нүглийг уучлаарай их эзэн таны хайртай хүү Есүс их эзнийхээ нэрээр чин сэтгэлээс залбирan гуйж байна та амен амен тэгээ их эзэн орой Тэнгэр байгаа бидний эзэн минь таны нэр ариунаар таны хаанчлал ирэх болтугай хүсэлтэй тэнгэрсгээ газар дээр бийлэгдэх болтугай өдөр тутмын минь талахыг энэ өдөр бидэнд өгөөч бид өртөнгүүдээ уучлсны адил бидний өрийг мөн уучлаач бидний сорилтнд бүү оруулаач бүтэн муугаас гэтэлгээс учир нь хаанчлал хүч чадал алдар сүрн үүр таних амен амен